Эрхлийн бэлэг нэвтрүүлэг маань та бүхэнд үргэлжлэн хүрч байна. Тэгээ дараагийнхаа айлын гадаа ирсэн байна. Тэгээ охин бадам цэцэг нь ээж одоо отгон баярыгаа одоо сэтгэлийн бэлэг барихаар бид бүхэнд цахиалга өгсөн байгаа. Тэгээ бүгдээ орч ээж нь баярлалцгаая. Гинтийн бэлэг экотелевизийн гинтийн бэлэг гээд сэтгэлийн бэлэг гээд нэвтрүүлгээс явж байгаа. За, танд охин одоо багийн цэцгээс нэг одоо сэтгэлийн бэлэг цэцгийн багтаатай явуулж байгаа. Тэгээд бүгд таныг хүндэлж авдаг шүү. Тэгээд хаалтаа шүү гэдэг. За, баярлалаа. Лэгшээс ой тунга. За, баярлалаа. Ой тунга. За, та охин даа юу гэж хэлэв? За, баярлалаа. Олон улсын эрхийн өдөр Мартин амны баярын мэндийг охиндоо хүргэе. Бэлгэлч авлаа. Ажил төрлөө сайн гэрээ. Биеэ сайн бодорой гэж хэлээ.